ганцхан үзэгтэйгээ хэлсэн ч гэж яах шиг тий. Тим хүнийг сайн сэтгүүлж гэх юм бол надад сайн сэтгүүлж болох шаардлага байхгүй шүү дээ. Алдаа гаргаж аливаа зүйлийг туршиж үзэх боломжтой үе бол бидний залуу нас. Бид энэ удаагийн нэвтрүүлэгтээ залуу насны ирч хүч овсгоо самбаагаараа 21 настадаа Human Zet эмийн сайтыг үүсгэн байгуулсан баасан дэлгэрийг онцлон урьлаа. Стартап-аа эхлүүлж буй залуу үеийнхний нэг болох түүний бүтэлгүйтсэн түүх алтан онооноос сурсан, ойлгосон зүйлсийн талаарх яриаг үзэгч та хүлээн авна уу? Ашгүй ярээ нэвтрүүлгийн ивент идэвхгч Green Gate International компани эрүүл амьдралын үн цэнийг чанараар бүтээ. Намаг Мөнх Баяр юм баасан дэлгэр гэдэг Human Zet-ийн вебсайт болон Human Zet стартап контент сувгийг үүсгэн байгуулсан залуу сэтгүүлч байна. Зүгээр л залуу хүний шууд нэгэл алчдаг бизнес биш гэдгийг мэдээгүйсэн. Хинт ч хэрэггүй зүйл хэлж байгаа юм шиг мэдрэмжүүдийг аваад дөнгөж 21 настайдаа компани юм гэдэг хүмүүсийн хувьд тэнийг үлдлээсэн гэж магадгүй яаруу ч юм уу те хэлбэрчсэн ч юм уу. А тэгтээ миний хувьд яг насан туршдаа энэ зүйлийг хийнэ гэж бодсон байсан болохоор те ямар ч айхамгүйгээр компани эсэн бүх зүйлийг яг аль босоор эхэлсэн. Төсөл бүтсэн хөрөнгө оруулалт хийсэн. Бүх новшийн өдрүүд эхэлсэн. Би сэтгүүлчийн цалинг тэгээд тэр ачааллыг тэгээд тэр хинч тоодгүй хэрнээ бүгд сэтгүүлч гэж хурж гинтгийг хараад амар хэцүү байсан. Тэгээ бөөнөрөө нийлээ хараачдаг. Би өөрөө болоогүй байгаа түүх байгаа хэл та. Өнөөдрийн байгаа орчин нөхцөлд амар сайн хүчтэй мэдлэгтэй байхгүй бол юунд ч хүрч чадахгүй байна гэдгийг одоо өнгөрсөн жилүүдэд ойлгосон гэх үү. Зөв Монгол иргэн болж хөгж хөшүүргийг би вебсайтаараа дамжуулж хийн. Одоо ботхор айгүй тийм романтик төсөөлөл байгаахгүй. Тэгээд зөндөө олон хүмүүсийн үүдийг татсан. Хүмүүстэй чичрэн барин уйлан дуулан байж уулзсан. Залуучуудыг дэмжинэ гэсэн улсын хурлын гишүүдийн хаалгыг татаж том том дарга нарын өрөөнд хүлээж сууж үзчихсэн баггүй. Өөрөө залуу насанд аягүй найтцсан. Тэгээ юм хийх гээд байгаа гэсэн хүсэл тэмүүллийг мал үнэлдэх юм байна л гэж төсөөлөхгүй. Тэнгүүтээ нөгөө талаар өөртөө байгаа жоохон чадварыг тий, одоо жоохон бичих чадвар зохион байгуулах ачаалдаах гэнийг олж авсан чадваруудаа хүнд үнэлдэх юм байна гэж бодсон баггүй. А гэтэл ерөөсөө хүнд ч үнэлдэггүй. Өндөр хий бүтээ гэсэн ирмэлцэлтэй залуучууд байгаад бүгдээрээ нийлээд юм босгоод ирсэн гэсэн ч гэсэн яг үнэхээр тийм ч сонирхолтой юм байхгүй. Чаддаг нь хол явдаг мовдаг гэтэхтэй айгүй заваа үг те. Чаддаг нь хол явна гэдэг чинь юу гэсэн чиг юм те. А яг улсын сургуулиудыг дамжаад яг л өөрөө сураад яг л өөрөө явж байгаа хүний үед одоо байгаа нийгэм одоо байгаа хүмүүсийн хүлэн зөвшөөрөлтөд татвар үнэхээр хатуу. Гэхдээ хинч дэмжих албагүй. А гэхдээ энэ бүх зүйлийг хийцэс яг би шантрахгүй гэж болно. Маш олон залуучууд шантардаг. Цалиа асуухаар нь зэг нэн тарах цагтаа тарах гэхээр зэг нэн тий. Амралтын өдөр өгөхгүй гэж уурлна. Залуу байгаагийн төлөө өвдөх хэрэггүй ахыг шаардна тий. Нас юу юм бэ тий. Бүгдөрөл тулж байгаа шүү дээ тий. Тэгэд анх сайт нэн гэд яг үнийг хэлэхэд манай аав ээжийн насны хүмүүс вебсайтын хэрэг ойлгохгүй. Би чи жил 6 сар ажиллаж байсан юм шүү дээ. Тэгэхээр яг л сайтхаа юм хийгээл нийтлэл хичээл хүмүүсээс ярилцлага авал буулгаал. Тэнгүүд манай аав ээж өөр амар итгэдэг. Тэгээд тир идэч ярьсан шигэ байхгүй ингээл миний ярианы ихт сулраал би чимээгүй болол сүүл рүүгээ өөр юм яриад ингээл алга болно. Тэр болгоны дараа аав ээж хоёр итгэсээр л шүү дээ. Улам илүү хариуцлагатай байхыг л надаас шаардж байгааны хөшүүрэг болж байгаа байхгүй. Одоо л би аав ээж хоёрын хажууд айгу бардан байгаа шүү дээ. YouTube-гүйсэн хүүхд нь одоо ингээл учиргүй нэг офст тэ хэдэн ажилтнаа суулгацсан. Аав ээж хүмүүстэй уулзахаар хүүхдийн таньж мэнэ аймаг ингээл гоё яваа штэ тэ. Тэнгүүт яг тэр болтол алхах замыг аав ээж хоёр өөртөө л надад төгсөн. Манай аав надад ингээд зүгээр ахт мөнгө өгдөг. Надад хизээч зүгээр юм байдгүй гэдгийг ойлгуулж исэн болохоор яг одоо байгаа нээлттэй хийн гиснээ одоо ингээд цах цухаас нь оролтоод байгаа чанарыг нээж надад төгсөн. 9-р анги хүртэл бидээс ч тоглож чаддгүй юм. Тэнийм бот ингээл дээс ирхүүлээ л тооны бариулыг ял зогсож идэг. Тэгээд 10-р ангид орсон. Манай ээж миний үсийг тариад нүрийн будаг авч өгөөд, клин завч өгөөд, үсгийн бутал авч өгөөд хөөхөн бай. Гой бай одоо. Ламаг хөвгүүд өддөг болол. Гүт ээж надаа амар арга марга зааж өгөөл. Гэснэ орой гар готокт кино үзэх гэл манай ээж намайг. Тэгээд тэрүүгээр байг уух задарсан л да. Тэтэ өрсө буруу задраагүй. Тэгээд би ээжийн энэ хүмүүжлийг ямар зөв юм бэ гэж бодоод идэг.
миний хувьд нөгөө нэг хэсэг би тэг ийм их юм зориглоо хийчихэд хаад хин ч намайг дэмжихгүй байх гэж ах боддгсэн. Альптай юм шиг тийм бодлоор юма хийхээр тэр ажил нь өрөөсөө урагшилдаггүйсэн. Өөрийгөө өрөвдүүлэх гээд байгаа тактик ч юм уу тий. Эсвэл бол тэг яах гээд исэн мэдхгүй нэг тийм сул байгаа л өөрийгөө хойшоо татаад исэн л миний хамгийн том алдаа байсан. Мөнгө төрөн дээр түшгэлсэн алдааг бол би алдаа гэж боддгүй. Хийж авал мөнгө орж ирнэ. Чи нойргүй сууж байгаа бол дараа нь бүтэн нэртэй хондох тайны боломж өөр авчирна. Юу эсвэл тийм. Йоо, ганцаараа шаригдах чинь яа уучтай шүү дээ. Хүмүүс өөрөө л болохгүй ч. Хүмүүс намайг дагаад ингээд мяра явахыг амар хэцүү. Хийх юм олохын тулд дунд нь хийх хэрэгний 2 жил үед юм шиг байна. Одоо хүмүүс стартап өгтөд гэсэн үг шүү дээ. Бидэд ингээд нэг нь 2 хүмүүс авчираал. Нэг нь нэг хэрэгцэн уурал авчираал. Нэг нь жоохон мах авчираал. Тэгэлээ юу ч авчирааг нь хоолоо яг л. Эл дөрвөлөө итчихэл. Эл дөрвөлөө компьютер дээрээ суугаал. Айгүй л их судалгаа итгэс. Одоо бодохоор юу судлаад идэвс юм бүүмэд. Алаад ийн л гэж утдаг гэсэн өөртөө. Яг үнийл гэж. Ерөөсөө байга байрнаас огтхомж хөдлөөгүйсэн. Би 10 сая төгрөгийн хөрөнгө оруулалтыг 7 сар хайжсан байхгүй. Тэр хүрээ юу авах гэж ингээд 2 ноутбук, 2 хүний цалин. Тэгээ ширээ санд ямар ч ингээд төсөөл байхгүй. Ингээд 10 сая төгрөндөө багтаа бичсэн. Өгөн гэсэн хүн миний хувьд ингээд шүтмээр баг тий. Сэтэ надад итгэсэн насан туршдаа талархмаар хүн юм шиг санагдаа. Тэгэхэд одоо ингээд яг 4-5 хүн цалинжуулаад бүхэл бүтэн офисын урсгал зардлыг ингээд хариуцаад тэгээ хүмүүсийн уух усыг хүртэл бэлдээд яваад 10 сая төгрөгийн яврыг нийт юм уу гэсэн мэгэдэг бодож эхэлж байгаа юм. Хэл мэдээллийн салбарт залуучуудыг зөв голдролд нь оруулах зүйл одоо хувийн нэмрээ оруулах явж байгаа жирэл сэтгүүлч шүү дээ. А тэрнээс ийм гоцгой юм хийцэн хүн биш. Тэгэхээр яг манай вебсайтын гол зорилго нь нэгт бэлгийн боловсрол олгох, хоёрт сэтгэл зүйн дархлаатай байх. Хүүхдээ мөнгөөр амьдарч байгаа залуу хүүхдүүд зөндөө байна гэдэг аяр нь л тэр хүүхдүүдийг буруутгаал, тий, тэр өгж байгаа халамжийг нь буруутгаал ингээ. Тэр тун тэр хүүхдүүд ойлголтын амьдрах юмын л өхстөө шүү дээ, тий. Тэгэхээр би энд өөрөө амар эмзэглэж явдаг, өөрөө эмхтэй дүүтэй юу юугаач босгох байгаа. Би хүртэл одоо хүүхдтэй болохоос айдаг. Тэгэхэд жоох хүүхдүүд юугаач мэдхгүй ингээл өөр ихгүй амьдралд ингээл ороод явчихжээ шүү дээ, тий. Одоо хүмүүс ингээл ямаа оролтыг ярахаар ковид руу жихэд шүү дээ, тий. Бид үгүй ш хүмүүс угаасаа л мөнгөгүй хүчлээсэн, өрөндөө баригдаад хүчлээсэн, гэр бүлийн асуудлаа дийлэхгүй хүчлээсэн. Аа жоохон бахад тийм юм байж лээсэн. Тэгээ нэг ингээ аян явуулдаг тий. Тэр аян оо энэ аян явж гин би өөхөө болно гэх хүн байхгүй болохгүй. Тэр хүн ингээ байнгын оюун санаанд нь тавтамжтай тэр ухамсарыг олгох юмыг хэл мэдээлэх хэрэгтэй гэж би боддог. Хүмүүс болохоор сайн сэтгүүлчийг дандаа гарч идэг тий. Одоо ингээл баян томчуудын хөдөөс пал хийтэн асуугаал тий. Айл ингээл микрофоно барайл тэмцээл, хэрчлөө арайл, үзгээ барай тэмцэн. Шудраг гэдэг үгийг хэрэгтэй хэрэггүй дийлсвэл харьцааг өмнөд ашигласаар хагаад шудраг гэдэг үгийг юм утгагүй худны хэлбэрний гэдэг юм дагуулганд оролцсон юм шиг санагдаад байгаа юм. Ашгүй ярэ нэвтрүүлгийн ивент идэвхч Green Gate International компани эрүүл амьдралын үн цэнийг чанараар бүтээ. Заавал амжилтанд хүрэх зовх бас албагүй байхгүй тий. Хүний бас амьдралын зам мөр өөр шүү дээ. Тэнгүүд ингэдэг яг тэр гол хүйтэй зөндөөд харж ирсэн үү? Яг үнэлэхэд би сэтгүүлж чадах юм уу ч юм уу биш ч юм уу? Яг үнэлэх би заавал энэ нийгэмд нэг хэрэг байх та ядах хэрэг байгаа ч юм уу ч юм уу? Болигээ суух одоо ямар ч тийм шалтгаан байхгүй байхгүй тий. Нэгэнт л өөрийгөө одоо ингээл голоол байвал голоолах юм. Чи өндөр юу ч хий гэжсэн тэр чин боломжтой. Гэтэ жийл тэр ингээд авч явна. Тэрний тул чамаас амар хичээл зүтгэх шаардна.